fumar, se la pasan diciendo que si. Hi guys. Яа өмнөхийн адил хэлгүүртээ бас банднаа. Эндээс харах юм бол манай Ром хэлдэ айлынхаа хайлаас байна. Мэддэр бол чанга жоохон сул. Гэхдээ хэлдэ хайлаас хоёр бол тэнцүү хоорондоо үзэн. Гэтэ хайлаас ер нь бол айг удаашруулдаг, атак спид удаашруулдаг. Арийн занаас үздэг хэрэг. Яг рейнж мэдээд ингээд манжаа зохиод дэмжлээд байвал бас давгүй байдаг байгаа. Манай хийлдэ бафыг харлаа бафан дээр нь али жангал алган хэрэгдээс ахсан малтай тийм учраас хүрээд иржээ. Тэгэхээр ер нь бол ийм үед хоёр том хоорондоо байлж байгаа үед ингээд Рома хайж болохгүй. Аль болох цуг дэмэжлэх хэрэгтэй. Роми чин дэмэжлэх юм аа. Эсвэл харих хооронд чамайг айгүй дэмэжлэн сэргийч өгөхгүй учраас хамцуг байлтах хэрэгтэй. Би сая ингээд энэ пилигртийг мэдэх учраас пилигр тал руу аль болох урагшилж байгаа дэмэжлэх хичээлээ. Энд ер нь бол ингээд цэргийг нөхөхгүйгээр ингээд дэмэж үзүүлэх хэрэгтэй. Цэргийг авах гээд ирэх хооронд ингээд нэгээ оруулаад дэмэжлээд. Уг нь бол атын дэмэж дэлгэрлүүн ингэж дэмэж үзүүлдэгч хөрөөнийхээ зарим талаас ялтгаад ер нь бол ингээд урдлынхан дэмэж хэрэг ингээд дэмжлэх шаардлагатай байгаа. Хайлаас бол яг гоё фронт урд гардаг танк учраас хойшоо мэжийн зохих гэх юм бол ер нь амар удаашруулад харин ч өөрөө өөх хэрэгсэлтэй учраас аль болох сеп наана байна. Рома хүлээгээд цэргээ бүтэн аваад скилт нэс үг. Хоёрын сэргийг нэг ингээд цэргээ бүх цэргээ аваад ямар ч алдагдлгүй яваад байвал ер нь бол илүү л явж яах гэсэн. Яагтвэл манай Рома хэрэгтэй мэж явж байгаа. Жанглын айлын жанглыг удаашруулж байгаа. Бас айлын яг хааны явж байгаа импо гэж байгаа учраас бусад линейж хоёр яриа чинь айгүй тайван байдаг. Танк ирэхгүй ингээд бас айлын жанглын скил ингээд алдуулчих юм бол шинэ трейдерийн ирж хаад алдуулчих юм да айлын байлдах чадвар нь удаашрна. Хэсэгтээ ер нь бол 10 секунд ингээд илүү байна гэсэн үг л дээ. Тэр хооронд ингээд төрд мөртлөө аавна. Энд жишээ нөх юм бол би айлын хүмүүсийг төртөл рүү ойртуулахгүй гэдэг талтаараа зоонд чинь ингээд фри төртөл жанглд олж чинь гэсэн үг. Сүүлийн апдейтер харсан голден төртлийн голдыг ингээд цуглуулад авах хэрэгтэй. Энэ лайг их мөнгө гжээлээ. Хурдан өгч гэсэн үг. Тэгэхээр бас хүмүүсийн хийх гэж байгаа нүүдийг ингээд сайн таамаглах хэрэгтэй. Чинь Лукас над руу жоохон наашаа ил гарч агаад өлтөө хийхийг мэдж байгаа учраас чигээр биш жоох хажууч яваа хүлээж байгаа. Бас хүмүүс гэдэг юм. Хамаагүй урагшлах юм бол чамайг алцна гэсэн үг шүү дээ. Тийм учраас аль гардаа байж байгаа. Энд жоох алдаа гарсан шуналтай зарим нэг зэргийг яг үлдээж хэрэгтэй л дээ. Тэгээд өөргөө золиослон байж ингээд заавал банк хийх гэдэг шаардлага байхгүй. Ягдвал чи дэмэж хэрэг учраас өөрөө хөгжих хэрэгтэй. Багийн дан дээр мэж хэрэг ер нь айлынх нэг ихэнх дэмэжлэх дүүрнэстэй хэрэг ингээд тал болгож ер нь л өөх хэвээр. Тэгвэл бол темч амар байдаг учраас вараа их хурдан авдаг. Талцтай хэрэг мөрөнд ч нэг варт орж чадахгүй учраас харих тийм арга хэмжээ авч учраас нэг хүний даваа даваар авдаг учраас энэ өөрхий хөгжлийг бодох хэрэгтэй. 1000 ганк хийгээд нэг муу хүмүүс байх юм бол хэцүү л дээ. Ганк хийгээд алаад өгсөний дараа тэр хүнчинд дараагийнх нь эргэлтэн дээр нэг хүмүүсэнтэй хөлөө дээр нь ямар ч хэрэггүй гэсэн. Тийм учраас айлуулах өөртөө мэд дээр байлдаад энэ чинь алаад хөгжих тийм нэг хэрэгтэй. Харамчлалын ер нь Рома сууд орж болохгүй. Яг энэ чанга урд гардаг юм хийлда баданг перидрин гэдэг хэрэг учраас их гоё байдаг үлтэй. Аяг артлаас нь хүн рүү хийх хэрэгтэй гэсэн. Хийлдэ очиод хоёрдоо дах юм бол ингээд жижиг стан гэдэг учраас ер нь айлыг удаашруулна. Тэгээд ультан чинь сайн ордог гэсэн үг л дээ. Хүн дээр ч аваарж байгаа үед ултай хийх юм бол ер нь амархан орно гэсэн. Хий дэмээ үед тэгээд байх юм бол хүмүүс ингээд дашлаад скилдээд ер нь хурдан хэрнэж гараа авчихдаг. Тэгээд скилгүй учраас вар дээр хэцүү чанга бол цохиодох хэцүү зөхгүй байх хэцүү. Аль болох хоёроо хадгалж явах хэрэгтэй. Хэрчин байгаа үедээ ороод хоёргүй үед жоохон байкалж ухарж агаад скил уншныхаа дараа орох хэрэгтэй байдаг байна шүү. Тэгээд ер нь вард болон цэрэг авж байгаа үед хэрэг гоё зонд сурах хэрэгтэй манайхан скилээрээ айлгаад цэргээхгүй эсвэл хоёр ингээ мах хэрэг задлж яхад артлын дэмэж нутаараа айлгаад ингээд бусдаас нь тусгаардаад тэгээд тэр хонд танайхан румын алж жишээтэй дэмэж дэлгэрэн чи ултаараа айлгах ч юм уу тийм
арга сурах хэрэгтэй ер нь бол арга техник. Сая харсанчлан ер нь ингээд ганк хийжлээ 5 минут дээр. Айлын хүмүүс ингээд хараад өгснийхэн дараа ингээд ганк хийгээд үржирээ дадаад шууд бүшилж хэрэгтэй байдаг байгаа. Ер нь бол аль болох хурдан голд олох аргыг л олох хэрэгтэй. Алдаж мөнгө олно, эсвэл бүшилж мөнгө олно, фармд цэрэг авч мөнгө олно. Яг нэг хэрэг олон алдаад байх юм бол ер нь мөнгө нь багасдаг. 200 төгрөг гэж удаа ихэд нэг алхахад дараагийн алтан дээр 150 төгрөг өгөн, 100 төгрөг өгөн, 50 төгрөг, 40 төгрөг өгөн гэл улмал багасдаг байгаа. Харин эсрэгээр их килтэй хэрэг өгөх юм бол илүү их мөнгө өгдөг учраас манайх нэг кил хөөгдөх хэрэг байхгүй, аль болох бүшлээд хүмүүстэй туслаад байх хэрэгтэй. Харсанчлан манай ханаа би ихтгэхийн урагшаа ороод бүшлээд алаад тэгсэн гол мөнгө алдчихээн. Айлдаа ингээд ижлээ алдчихээн. Тэгсэн эдийн хооронд найлын мархсан хэрэг хөгжөөд бараг ингээд ижил өвчлөлт болчихж байгаа байхгүй. Саяныхаа ганкийн үрсгийг ингээд алга болгочихж байгаа. Тийм учраас хамаг нэг ганк хийгээд харин очиж байхгүй хооронд нэлээд цэвэрлэж, клирдэж хамгаалж айлынхан байхгүй сул үед нь харин бүшлээд алдаад бүшлээд байх хэрэгтэй. Өгчлөөрөө ингээд тэргүүлээд голд ер нь бол хамгийн чухал зүйл. Өгчлөөрөө илүү болцсон үед бол тэгэл хүмүүс чинь аваа ичдэг. Хитрхи тэнийг тийм орж өгсөн тийм зүйл хэлбэл болж байгаа гэсэн үг. Манайхан тэгээ мапа сайн уншиж сурцгаарай. Тэгээ дээр бол мэдээ 2 хэвжин. Тийм учраас мэдээг хурдан авчих боломжтой учраас аль болох бүшлээд хурдан зэрэг аваад бүшилчих боломжтой. За энд бол айлын баф ингээд суулгаа учраас бафыг авчиж байгаа. Хүмүүс чинь импо гэж байгаа үед ер нь бол их амархан. Энд айлын өлтгийг ингээд хийлгүүчлээ. Яг фликер хийж байгаа учраас бас тэнцвэрч болно л да. Айлыг хамаагүй 50 орхиод иж болохгүй ингээд дагаад тийшээ ганк хийгээ явж байхад ингээд дэмэжлээд ингээд төвөг болоод байх хэрэгтэй. Тэгэх юм бол ер нь бол айлынхан ч юу яхаа мэдэхгүй ингээд гайхаа паниктаад ингээд одоо яах вэ гэд гайхна л гэсэн үг. Тийм учраас аль болох зүгээр суухгүй байх хэрэгтэй. Тэр харж байгаа үст. Чи ингээд башмаснаас хамаагүй ингээд скилдэл башлаад ингээд дэмэжлээд байх юм бол хүмүүсийн чинь зүгээр ив чадахгүй хүмүүсээ скилээ гарцсан гэсэн үг. Баян баш шалгаад байгаа үг чи мэдэхгүй учраас ингээд харахгүй байгаа үед ингээд чамайг ер нь бол харахгүй байгаа үед амар сэрэмжтэй хэцүү байна гэсэн үг айлт. Тийм учраас импогоо өгөхгүй ингэж явах хэрэгтэй. Өөрийгөө харагдахгүй импогоо өгөхгүй гэсэн үг. Тэгээ айлын импо харагдахгүй гашин харагдахгүй үед бол манайхан тэр доогоор төрсэн байгаа учраас гашин болон айлынхан дээгүүр байгаа гэсэн үг. Айлын дукаас доороо юм чинь айл дөрүүлээ байлаа гэхэд ганц хайлаавс бронт болж чадахгүй. Ардлын дэмэж ингээд тойрчиж дэмэж чинь гэсэн. Хайлаас ингээд ороод ирлээ. Ардлт нь ингээд зогсож скилддэг юм хоёр хэрэг байгаа учраас чи ултаараа ер нь хөөгөө явуулчихна гэсэн. Зохиод байх юм бол ямар халаал хийчихнэ. За энд ганцаараа ингээд чадахгүй бас тээ харж байгаас. Гоорол чадахгүй ингээд орох нь өгчөж байгаа. Ард нь ингээд хүмүүсээ ер нь бол хамгаалж скил хийх хэрэгтэй манайх. Нэг соло тоглож үүдээ сурч хэрэгтэй. Тэгхгүйгээр манайхан ингээд хамаагүй тэр энтер тоглоод байж ер нь бол бас дэмэлтэй. Тэр энэ чинь нэг яад байхгүй. Сайн тэрийг дийлэхгүй. Гэхдээ солон хүмүүсийг бол ингээд яаж иж байгаа дийлээд дээшлээд явааддаг. Гэхдээ ер нь бол юм сорохгүй суг хүмүүсийг хоорондоо ингээд тоглож чадахгүй байгаа хамтралгүй хүмүүсийг л хожиж гин гэсэн үг. Ер нь бол юм сорохгүй зүгээр л цоолж явах нь ахин. Тэгээ сайн хүмүүстэй тарах юм бол тэр хүмүүстэй жоохон хараал уулгаал. Үгүй сорохгүй л гэсэн. Тийм учраас соло тоглож сурах хэрэгтэй. Нэгэндээ ингээд амар тус олоод тогтоо сурчих юм бол ер нь бол төвшин амар хурдан ахина. Эсэнчлэн зүгээр сууж болохгүй ингээд бапын төвгээд аль болох хурдан фарм, дайлын фармаас улгаагаад хэрэгтэй. Ингээд лорд хийж байгаа үед бүх талаараа ингээд зэрэг бүшлэх хэрэгтэй. Яг бол мэдийн зэрэг арай хурдан байдаг учраас жоохон мэдээ зэргүүдийг хооронд нь өөрт нь алалцуулж ингээд бүх талаар нь ингээд цуг орох хэрэгтэй. Энд бол манайх нэг гол илүү болохоор ингээд вараа авчиж байгаа. Ер нь бол лордын өмнө ингээд хамаагүй вардж болохгүй. Харин лордын өмнө айлаа дэмэжлж болно. Алахгүй ч гэсэн ингээд скил нь хилгээд болно. Тал тустай болгочих хэрэгтэй. Айлынхын тал тустай болчих юм бол ер нь хамгаалж чадахгүй ингээд тусаа нөхгүй харьдаг тэр хооронд ингээд бүшлээд таврын амархаа авчдаг задлаад камруулчихсан ус хэрэг. Түүртэл ирж байгаа үед нэг холын хэрэг болно. За мелисач нэг хамгаалахгүй дээ. Ер нь юу вэ? Эсвэл силон, чангэ, завар энтер гэсэн хэрэг байх юм бол ер нь бол балтай. Тэр зүг рүү нэгээд тэр хамгаалах хэрэг нь
лорд тэргээс өмнө ингээд талж таавалгах хэрэгтэй юм. Тэгэх юм бол айлын хамгаалах чадамж хурдан байхгүй болчих учраас таавар түрээд болон хожих магадлал арай хурдан болно гэсэн. Үнэгүй лорд аваад айлдаа тэгэл үхэл үнэгүй үхэл авил тэгэл хөвдөл тэнцүү болол тэгэл явандаа ажигддаг байгаа. Тэгээ харсанчлаа миний айтем бол ер нь бол урдаа хайлаавс айгу мах байдаг учраас би шууд бахан дэмэж айтем авсан байгаа. Ер нь бол эхлээд гутлаа аваад манай жижиг манай авчих хэрэгтэй. Тэгээ хамгийн сүүлд нь зарчих хэрэгтэй. Мэж хүн бол ганц манай авчихад буруудахгүй манай дүүчээд идэв учраас. Манайхан бас айлын хэрэг болон өөрийнхөө хэрэг аюу гоё мэдэрдэг байх хэрэгтэй. Одоо энэ ингэнд энэ тэгэн гээд зайгаа гоё бариад хамаагүй нэг ойртохгүй хамаагүй нэг холдохгүй ингээд зайгаа мэдэрч тоглоо сурчвал ер нь бол хувь скил их сайжирдаг. Энд сархан бол манайхан лорд төрж яхад өгчлээ. Гэхдээ зүгээр манайх нөгөө линүүд дээр идэх байгаа учраас эндээс харах юм бол ер нь бол лорд дээр ингэж бодож байгаа учраас доотлын зэргийг яс авчих хэрэгтэй. Зэрэг илүү байгаа үед ер нь бол ингээ бүшлээ тэр 5-ыг авчихна гэсэн үг. Хэрвээ авахгүй айлынхаа хамгаална гэх юм бол лорд дээр ер нь л 3-3 болно гэсэн үг л дээ, хүний илүүтэй биш. Ер нь бол харсанчлаа манай хоёр ингээд лорд зодж байгаа нь ер нь бол буруу айлтын жангл нь байгаа. Манай жангл ингээд дөнгөж төрж байна. Энэ үед буруу байдаг байгаа ер нь бол яг азар авч болно. Тэнд гүсээ харагдаж байгаа учраас одоо бол авч болно гэсэн байна. Импонт тэнд харагдаж байгаа учраас амархан лорд авч байна гэсэн. Илүү бас ухаалаг зүйл гэх юм бол лорд зодоод айлынхнаагаа ирүүлж бас болдог. Хий зодоод скилдээд айлынхнаагаа урагтаад тэгэд алж тэгэнгүүтээ лорд аваад дахиад бүшлэнэ гэсэн үг. Бас хүний илүүтэй болоод алцсан юм чинь. Түрүүсэн жилийн лен болгоноор бүшлүүлээ айгүй ялах магадлал өндөртэй байдаг учраас тэгээ дээр түрүүн гүсэн хоригдсан учраас ингээд башаа шалгаж байна. Тэгээд ер нь бол юм харамсалсны хэрэг байхгүй. Айгүй болгоомжтой байх хэрэгтэй. Ингээ башнуудаа цэвэрхэн лет gaаж байгаа үед бол нэг хөл юм бол тэгэл мод төрөхгүй учраас тэгээд айлынхан бүгд харагдж байгаа учраас шууд ингээд чигээр явчихж байна. Аль болох ингэж тойрч скиллүүдээ хийх хэрэгтэй. Рум нэвтрэх ороод урагш хараад ирэх юм рум нь ингээд аргачлах юм бол цуг байлтах гэдэг юм ард нөгөө дэмэж дэлгэрүүд нь дэмжлэнэ гэсэн үг. Тэгэл бол за энэ хүртүүдсэн тав хүндээ баярлалаа. Дараагийн бичлэгээр уулзцгаая. Жохон ч юм сурсан гэдэгт итгэлтэй байна. Лайк болон subscribe дараарай манайх. Баяртай.